хичээлийнхаа бүсэд нэгд одоо гэр орондоо гар утсаа гэж хичээдэг. Хичээлийнхаа яг хичээл авахаа үедээ гар утсаа авч авчрахгүй үзнэ гэр. Ягаад гэвэл хүмүүс чинь тэгвэл Android гар утс одоо янз бүрийн гар утс гарсан байгаа учраас тэр гар утсны хоол хүмүүдийн хүмүүс тэр болох мэдхгүй багш тийм. Нэг сайхан нэг хичээлээ хийж чадах нэг нь аюу гоё гоо гар утс гаргаж ирэл тоглоос юм чи. Тэд нар чинь болохоор сөрөг нөлөө үзүүлж байгаа. Тэгсэн учраас гар утсаа амьдтай нэг чөөхөд авчрахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр юм бол та нар одоо анх сурч ирснаасаа илүү одоо 2-3 өгүүлбэр хичээл ингээд цагаан ингээд тийм ингээд утас чинь та нарын анхаарлыг татаад байгаа учраас утасгүй байх юм бол та яг нь хичээлийн цагтээ хичээлээ илүү их юм сурна гэсэн байхгүй. Зам мөнгөн гарахтай ч гэсэн гар утсаар ярихгүй байх хэрэгтэй гэж байна. Гар утасны хаг өнөө бол зөндөө юм. Тэрийг одоо ямар санаж авах вэ? Одоо нөө сургууль дээр яаж багсхой гэдэг нь соостор аа гэхдээ тэр хэвээр авчирлаа гэхдээ гомдлоо өснийхэн дураг хаа аа эцэг эхчүүдээ хичээл яг хичээл өглөө 8-аас 1:15 хүртэл залгаж байгаа хэсэгтэй байна. Манай аа хэд хэд танд байна. Өдөр өдөр аин бол өөр төрлийн зүйлс тийм багсхой. Асар тунд айгууд я одоо утасны хэрэглээ их байгаа гэж бодож байна уу? Бага юм ч бодож байна. Ахлахын дэд бол их ууш. Их ба хүүхэд бол утастай. Бага юм тунд айгууд бол арай. Бага ахлахын дэд бол хамаагүй их байгаа. Бага юм ахлахын хүүхэд яваас тэгээд бүх жилийн нэг утастай байсан. Хэрэглэдэг бас на яаж багсахыг ерөн утасны хэрэгтэй гэх мэт зөв хэрэгтэй. Зөв зөвтэй. Одоо хичээл дээр ерөн тэр би одоо ингээд ангиул дээр нэг хаадгүй утасаар хэрэгтэй. Утсаа ерөөсөө ингээд оролцсон хүмүүс тэр арын шинжилгээ систем. Хичээлдээ анхаарлаа төвлөрүүлэх шат өөр өөр юу гэж зориулдаг. Анхаарсан их утсыг боож үз. Энийг одоо яриад байхаар яг зөвхөн хөвшүүлэх хэрэгтэй байхгүй юу? Хөвшүүл зүгтээ. За дараа. Манай сургууль гэдэг ахын байхгүй юу? Ер нь л одоо ер бүгдээрээ л ер нь хүмүүс төр нь бүгдээрээ утасны ер нь их буруу ашиглаж чинь. Хичээл дээрээ ер их замбраагүй ер нь. Ер гар утасны дүн хөдлөлийн талаар мэдгэтгүүнтэй болж байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Утасыг их их буруу ашиглаж буруу юм. Маш горо их моо их моо та юу хийх вэ та ер ахлахангийнх ер нь дээлхэн гэн ер нь тэр хичээл дээр ер нь буруу ашиглаж шээ ер ахлах анги ер нь их дээлхэн гэн бага ангид бол нэг тайг орно ш ахлахуд ер их тийм ихгүй хэрэгтэй их буруу хэрэгтэй тэгэл ерөөс тэр юм сонсохгүй хичээлтэй анхаарах нь болчихжээ. А манай амьдрах чадвар төрөлцөх хичээл дээр сургуультай тулгамдж байгаа асуудлын талаар гаргаж ирсэн. А тэгээд манай сургуулийн ахлах тунд ангийн хүүхдүүд гар утсыг их хэрэглэж байгаа. А тэгээд манай гар утсны хэрэглээг багасгах тал дээр багаараа ажиллаж байгаа. Тэгээд манай баг болохоор энэ хор нөлөөний гар утсны хор нөлөөг судалж байгаа. А тэгээд одоо судалгаа авах гэж байгаа. А тэгээд асуулт нь та гар утсыг хичнээн хугацаагаар ашигладаг бай. Та утсыг яхаас өөр өөрөөр ашигладаг бай. Таны бодлоор гар утс хортой юу? Тийм бол ямар санаа ангихнаас эрэгтэй хүмүүс гар утсыг хэрэглэхгүй, эмэгтэй хүмүүс их хэрэглэхгүй. Таны бодлоор гар утс сурлах нөлөөлдөг үү? Аа тэгээ энэ асуултуудад хариулъя. Go off.
одоо үед ахлаа ангийн хүүхдүүд их хэрэгтэй болоод байгаа. Тийм учраас би бүхэн энэ асуудлыг гар утсаар арайлан багсгал тал дээр анхаарч энэ судалгаагаа явуулж байгаамаа. А манай бүгд нь болохоор аж ахуй бүтэцлийг судалсан, аж ахуй бүтэцлээс энэ судалгаа гаргаад энэ асуултаар тавьсан байгаа. Энэ асуулт нь та ямар үед утсыг илүү хэрэглэдэг вэ? Та утсаар өөрийгөө хөгжүүлдэг үү? Та гар утсаар утсыг хэрэглэснээр сайн мөн болов байна уу? Тийм бол ямар орчин үеийн утасны аж халбалтыг та юу гэж бодож байна гэсэн таваа асуулт байгаа. Ерөөсөө л өштэй хүүхэд болон өглөө ангид танхимд орж ирэхдээ ерөөсөө утасныхаа хэрэглээг өнөөдөр гिचээл багсхийд бол өрөөтэй байх хэрэгтэй. Ангид ороод за бүгдээрээ өнөөдөр гिचээл утас хэрэглэхгүй яа гэсэн үрэг самбар дээр явчих. Тэгээд утасны хэрэглээ багсхаа гэж бодчих. Өөр та одоо энэ гар утасны хэрэглээг одоо сургалт яаж нөлөөлдөг гэж ой их нөлөөлж байгаа шүү дээ. Тэр нь танаас ч бас мэдчихв тэ.
Утсаа эхлээд ангидаа гичээл хүмүүжлийн ажлыг явуулж хад утсаа одоо дотоо журмаа батлаад дэгэн батлаад утас хэрэглэхгүй бай яа гэх юм бол ямар ч одоо хичээл хүмүүжлийн үйл ажиллагаа хурц суулаанд бол тодорхой хажилт өгшлээ. Тийм учраас юуны төмөнд дэг анги болгонд дотоод дэгтэй байя утасны хэрэглэлийн талаар гэсэн санаа. За зорилго нь таадын гол зорилго юу вэ? Гар утасны хэрэглээг багасгах. За хамгийн гол нь гар утасны хэрэглээг багасгахад юу анхаарах вэ гэхээр хүн болгон өөртөө хувийн соёл хамгийн дээд хэрэгтэй. Хувийн соёл. Хувийн соёлд юу хамаарах вэ гэхээр миний өнөөдрийн тавьсан зорилго юу вэ? Энэ тавьсан зорилгод хамгийн түрүүнд шаардагдах зүйл юу вэ гэдгийг л тодруулах хэрэгтэй. Гар утасны хэрэглээг багасгах гэж нэг том үг өрөө л ооцоо тавьчаа. Тэрэндээ хурж ажиллахгүй бол хэрэг байхгүй. Тэгэхээр хамгийн гол нь хүн болгон хувийн соёлтой анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр хувийн соёлтой би ямар ажил төлөвлөсөн байгаа, би ямар ажил хийх ёстой, тэрэнд хамгийн түрүүнд юу саад болж байгааг эхэлж гарах ёстой. Тэрний дараа хүн болгон өөр өөрсдийн хувийн соёлоо сайжруулах. Би хувийн соёлтой байна гэхэд та бүхэнтэй ярьж байхдаа ямар нэгэн байдлаар утсаар ярихгүй байна гэдэг чинь миний хувийн соёл. 1-р өөрийгөө хөндлөж, 2-р танаа хөндлөж. За 3-рт бол хувийн соёлоос гадна гар утасны хэрэглээг юу нөлөөлөх вэ гэхээр зөв цагт нь зөв ашигладаг хэрэгтэй. Гар утасны хэрэглээ гээд бид сургуулаараа гар утасыг огт хэрэглэхгүй гэсэн үг шээ. Хамгийн гол нь гар утасыг хэдийд ямар зорилгоор ашиглах вэ гэдэг нь чухал. Тэгэхээр бид хамгийн түрүүнд гар утасны хэрэглээний тухай юунд ашиглах ёстой вэ гэдэг зүйлийг ойлгож авах хэрэгтэй. Хамгийн түрүүнд гар утас бол харилцаа холбооны гол зүйлс. Бид гэрийнхэнтэйгээ ажил төрлийн холбоогоор гар утасыг хэрэглэж болно. 1-р. Энийг зөвхөн харилцаа холбоонд ашигладаг байх хэрэгтэй. 2-р бид гар утас өндөр хөгжсөн учраас дээр нь байгаа аппликейшн, тоглоом, тооны машин, янз бүрийн төрөл бичиг тэрийг хичээл сургалтад ашиглаж болж. 3-р интернет ордог бол интернетээр явж мэдээлэл хайх зорилготой ашиглаж байна. Гэхдээ энэ бүхэн бусдыгаа одоо гарч байна. Хичээл болж яхад хичээл дээр гар утас ашиглах шаардлага гараагүй бол тэрийг зүгээр хийд юм зүгэх цагт өнгөрөөж болно. Манай сургуульд байгаа гар утасны хэрэглээ багасгүй байгаа том алдаа бол хамгийн нэгдүгээрт хүүхдүүд дуу сонсож байгаа юм дээ. Чөлөө цагаараа гэлтгүү, хичээлийн цагаар ч үсэн чихвчтэй хөвчөнтэй утасны дээрээс дуу сонсдог. Энэ бол бас болохгүй нэг үзэгдэл. 2-р нь тоглоом тоглодог. Янз бүрийн олон мянган төрлийн тоглоомод гарсан. Энэ тоглоомуудыг хичээлийн цагаараа тоглож. Энэ бас яг цаг ашиглалтанд бас анхаарах асуудал. За 3-р нь гар утасыг ахлах ангийн хүүхдүүд ялангуяа зүй зөксгөөр олон цагаар Facebook, Twitter гэдэг юм уу бичлэг үзэх гэдэг юм ийм буруу зөвлөгөө ашиглаж байна. Энд юу ах вэ гэвэл энийг дормжлох, янз бүрийн хэрэгтэй хэрэггүй зураг, комент бичих ийм зөвлөгөө ашиглаж байна. Эдгээр хэрэглэнүүдэд багсгаад ирэх юм бол гар утасны хэрэглээ багасмаар байгаа юм. Тэгээд ер нь бол одоо бид нар ардсныг амьдэрч байна. Ардсны хүний эрхийг хорж болохгүй. Та тэр хүн ямар утас ямар хэрэглээ ашиглаж болно. Хамгийн гол нь бусдад цаад болохгүй, өөртөө гай болохгүй гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр сургууль дээр хамгийн түрүүнд хийх гар утасны хэрэглээг багасгах гэж бол хой хөний соёлтой болох асуудал. Мянган удаа хүүхдийн гар утасыг хурааж аваад, хүүхдүүдийн хичээл дээр гар утастай битий ашигла, гар утасыг хичээл дээр тогтмол ашиглаж болохгүй, ингээд тоглоод аж болохгүй, дуу сонсоод аж болохгүй хилээд нэмэргүй. Хамгийн гол нь өөрсдөө надад ямар ашигтай вэ? Энэ гар утасын ашиглаж байгаа төхөөрөмж юу нэг их ямар үр дүндээ гэдгийг ойлгох хэрэгтэй. Гар утасны бусад энэ төхөөрөмжүүдийн хэрэглээ маш өндөр. Одоо хүмүүсийн энэ тэгэл гар утсан дээр орчин үеийн 100 гаруй ном сурахч суулгаж болдог байна. Одоо яг энэ iPhone төрлийн утастай адилхан яг iPad гэдэг төхөөрөмж. Энийн дээр яаж юм вэхээр та нарын номын санд үүдэг номын санд байгаа 100 номыг энд нэг дор нь аваа явах боломжтой байна.
Тэгээ одоо энэ дотроос та нар Монгол ардын үлгэрүүд гэж байж байна. Энэ бүхийн баастгаан, хангайн бор, хөвчийн бор бүх уран зохиолын номууд энд байж байна. Энэ олон хуудастай ном авч явах шаардлагагүй гоц. Эндээс хэрэгтэй одоо жишээ нь залуу охины өдрийн тэмдэглэл, Ана Франк гэдэг дэлхийд алдартай ном байх чи. Энийг энд хэлбархан унших боломж ирэв. Тэгэхээр хамгийн гол нь энэ төхөөрөмжүүд, энэ утаснуудын давуу тал эзэв ашиглах хэрэгтэй. Байг тогтмол энэтэй байх биш. Хэдийд нь би чөлөө цагаар ном уншихдаа энийг ашиглах гэдгийг бод төлөвлөдөг байх хэрэгтэй. Тэгэхээр хүүхдүүдэд хандаж хэлэхэд бол ямар төхөөрөмжийг яаж ашиглах вэ гэдэг хэрэглээний зөв болох хэрэгтэй. Цаг наргүй байж болохгүй. Манай хүүхдүүд чихвч хийлээ 24 цагийн 20 цагт нь дуусгасан. Үлдсэн 4 цагт нь унтдаг. Ингэхээр энэ чихний хингэрэг цорхоос ахгуулаад маш их эрүүл мэндэд хортой байна. Тэгэхээр сургууль дээр бол гар утсны хэрэглээ багасгахад та нарын үүрэг бол хамгийн чухал. Та нар өөрсдөө хичээл орж байгаа үед утсныхаа дууг хааж чаддаг. Дуугаа хаагаад хичээлийн цаг дээр утсоох ташгилдгүй байхад л та нарт өөрсдөө чинь. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол та нарт өөрсдөө хамаатай гар утсны хэрэглээ дээр. Би эндээ сургуулийн захирлэгэд өрөөндөө бүх хүний утсыг хураагаад ирэх юм манай өөр утсаар дүүр үүсдэг. Тийм бол тэр хамгийн гол нь зөв ашигладаг болъё. Хэрэгтэй цагт нь ашигладаг болъё. Энэ л хамгийн чухал. Огт гар утсгүй үед бид холбоо харилцаа тогтоож чадахгүй тийм. Тийм биз дээ. Тэгэхээр энийг л хөгтөд анхаараарай. Одоо манай сургуульд бол янз бүрээр арга хэмжээ авдаж чинь төрж ирсэн зарим ангиуд огт 1 сар 2 сар гар утс хэрэглэхгүй ашиглаж явж үзэж байна. Болж байна. Одоо бид нэр хамгийн гол соёлтой хэрэглэн төрхөн хамгийн чухал юм шүү дээ. Энэ дээр л анхаараарай гэж хэлмээр байна. Дэгж урмын хувьд бол ангиуд өөрсдөө дэгээ яаж хийж байгаа ч шээ. Тухайн анги болгон өөрсдөө гар утсыг яаж хэрэглэх вэ гэдэг дэгтэй байгаа тийм. Хичээл дээр гар утс хэрэглэх юм л хамгийн том юм. Зохион байгуулалтын хувьд бол тийм л дэг хийж чадна бид. Та нар өөрсдөө гаргаж ирсэн дэг чинь анги дотроо байгаа шүү дээ. Өөрсдийнхөө мөрдсөн дэгийг өөрсдөө мөрдсөн. Тэгэхээр хамгийн том дэг байх юм шиг. Та одоо манай сургуулийн сурагчдын утасны хэрэглээг одоо их байна уу? Бага байна уу? Гар утасны хэрэглээ бол их байна. Гар утасыг хичээлийн цаг дээр хэрэглэж байгаа, хичээл орж ихэд сонсож байгаа үзүүлэлт бол би энэ дээр бол хань түрүүнд хэлсэнтэй адилхан бүгд хөөрхөний соёлтой бол хүн өөрөө би хамгийн чухал хичээл ном юм аа гэвэл урт гар утс хэрэглэхгүй байх нь шүү дээ. Заавал тэр гар утсыг хурааж аваад, чойж лөө нэг багш нь авч гүйх шаардлага байхгүй байхгүй. Аа, өөр асуулт байна.
юм юм. Тэгээд ингээд
хүн жирэгчээд 41 хүн нөгөөд 41 нөгөөд яриан 54 хүн нөгөөд Facebook 61 хүн нөгөөд хэрэгжилдэг. Facebook-ээр 61 хүн нөгөөд тэгэхээр энэ судалгаанаас үзэхэд Facebook-ийн ихэвчлэн хүмүүс таар цараар ашигладаг юм байна. Энэ судалгаанаас үзэхэд ийшээ хадны манай энэ судалгаанаас үзэхэд Facebook цараар ашигладаг Facebook-ийн ихэвчлэн ашигладаг юм байна. Яа би болохоор бүгд энэ дүрмийн онцлог тэгвэл бидний хэлсэн 100 мянга төгрөгөөс 200 мянга төгрөгийн хооронд 20% 200 мянгаас 300 мянга хооронд чийсэн үед 100 мянга дотор бол 49% байна. Одоо 100 мянга дотор хэсгээр илүү их байна. Төрөнгөө 100 мянга Энэ судалгаа ичлээс хараад хамгийн их хандлага
Амжилттай судалгаагаа хийж тайлбар тавьсан бүгдэд баярлалаа.